Ой. Борборитой айхавтар домогтой хүүхэн хэмээх нэг дуусдаггүй хэрүүл бий болсон. Үүнээс болж нөгөө Борборынх нь гүйлгээ муудаж 50% хямдарлаа ч хэсэг. Мөнөөхөн Салаавч Баярцогт хүртэл энэ хэрүүлд хэлмэгдчихсэн тууж яваа. За, энэ Баярцогт дүүрчихэд энэ хэрүүл замын цагдаагийн газрын нэр хавчуулагчсан тууж яваа юм. Олон нийтийн сүлжээгээр нөгөө хэрүүлч балмад хүүгний бичлэг тархаад ирэхлээр зарим нэг хүн түүний зөв, тэр чинь нэг чигийн урсгалтай газар байсан байна үлээ хэмээн өмөөрөө зогсохгүй, тэрхүү мухар гудамжинд нэг чигийн урсгал заасан тэмдэг хүртэл зоож орхисон байсан билээ. Харин өнөөдөр тэр тэмдэг алга. Тэр гудамжаар нь цаашаа явах гэтэл харин мухар бөгөөд түүгээр орсон машин мухар гудамжинд тулаад буцаж явах аргагүй болох юм байна. Учир нь тэнд нэг чигийн хөдөлгөөнийг заасан тэмдэг зоочихсон тул тэндээ үүрдүүлдэнэ, үгүй бол нисдэг тэргээр зөөлгөж байж гардаг ч юм уу, үгүй бол өөрөө машинаа нисдэг болгох нэг тиймэрхүү марзан юм болж байж тэндээс гарах арга бодогдож байгаа юм. Харин өнөөдрийг хүртэл тэр хавьд ямар нэг нисдэг тэрэг нисэж буй машин үзэгдээгүй байгааг харахад нэг чигийн хөдөлгөөний тэмдэг өөрчлөхгүй байгаа л даа. За, ийм л юм болоод өнгөрч тэр хэрцгий үгнийг өмөөрсөн хэн нэг цагдаа тэр тэмдгийг авчир тавьсан л болж таарлаа. Дүгнэлт. Тэрхүү домогтой хүүхэн замын цагдаагийн газарт нөлөөлж чаддаг ажээ.